Эзэмсэн мэрэгжлийнхээ ур чадвараар өрсөлдөх Монгол залуусан дэмжиж гой хувцат компани хамтран ажиллаж байна. Тус компаниас дэлхийн ур чадварын тэмцээний нээлт, хаалтын ёслол болон бусад үйл ажиллагаанд өмсөх залуусын ноол уран гоёлыг урлаж өнөөдөр гард болон өглөө. Хувьцат компани дэлхийн 12 улсын 21 хотуудад одоо бараа бүтээгдэхүүнээ борлуулдгийн хувьд дээр нь гой хувьцат компани дэлхийд танигдсан Монгол брэнд болохыхоо төлөө ажиллаж байгаагийн хувьд дэлхийн тавцанд Монголоо таниулах энэ залуу үедээ одоо залуу үеийгээ дэмжлэг үзүүлэх зорилгоор тэгээд ёслолын арга хэмжээнд өмсөхөд нь зориулж одоо ийм гоёлыг энэ удаагаар бэлэг болгон өгч байгаа. Чадрын тэмцээнд 23-аас доош насны залуус 45 мэрэгчлэр өрсөлддөг байна. Энэ тэмцээнд амжилттай оролцсноро дэлхийн хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөх төдийгүй улс орныхоо мэрэгжлийн боловсрол сургалтын чанарыг олон улсад таниулах боломж бүрддэг байна. Тэгэхээр манайхаа хуучин өсчин гоо заслаар урд өмнө оролцдог байсан юм. А энэ удаа давуу онцлог нь юу гэхээр нөгөө техникийн мэрэгчлэр нөгөө баялаг бүтээн байгуулах ажилчдыг бэлтгэдэг мэрэгжлийн үйлдвэр сургалт дэс шалгарсан оюутан залуучуудын төвшөнд одоо өнөөдөр манай төрийн засгийн бодлого ингэж зөв гондорлогоо орж усаа хөгжүүлэх, хүнээ хөгжүүлэх илэрэл энэ одоо тэмцээнд орж гарах хэмжээ юм аа гэж одоо үзэж байна. Манай улс дэлхийн ур чадварын байгууллагад 2014 онд элсэж 69 дэх бүрэн эрхт гишүүн болсноор тэмцээнд оролцох эрхээ авчээ. Дэлхийн ур чадварын тэмцээн ирэх сарын 11-ээс 16-ны өдрүүдэд Бразилийн Сан-Паулу хотод болох юм аа.